Сая 2 сард хөдөлмөрийн хүндэт медалаар Ингрэ мэлас юм аа. Миний манай бага ангийн багш байгаамаа. Цэнхэгээр өнгөн туяараа, цэнхэр уян цоглог хангинаа, Гомон найстай амлан золгуулсан. За, өдрийн мэнд хүргэе манайхаа. Яг одоо би 3 дугаар 10 жил дээр ирсэн байна. Энэ хайртай багш Цагаан цоож нь хөдөлмөрийн хүндэт медалаар сая 2 сард Ингрэ мэласан. Тэгээд багшиг минь баярлуулад өгөөрэй гээд 2012 оны төгсөлтийн өмнө гоё бэлгийг бэлджээ. Хамтдаа очиж хүргэе за. Наснаас бичлэгийн дугаар очиод байгаа юм шүү. За за. Нандин эрдмийн түлхүүр атгууч, Ардын багштай учруулж өгсөн. Ачтан ивэл сургууль минь байна. Ачиг За, сайн байна уу, багш? Сайн. Гайхаж байна уу та? За, манайх болохоор их нандин өгүүлэг шүлэг мэдлэгийг мэдлэгээ дамжуулдаг пэйж байдгийн. Тэгээ өнөөдөр манай пэйжид таныг сая 2 сард хөдөлмөрийн хүндэт медалаар Ингрэ мэлас юм аа. Миний манай бага ангийн багш байгаамаа. Тэгээд бид нар ингээд баяр хүргэж амжаагүй. Тэгээд бидний энэ сэтгэлийн энэ бэлгүүдийг, цэцгийг аваачаад өгөөрэй гэсний дагуу ирсэн. Тэгээд тань зориулаад ийм гоё цэцгийн маглаг болгож өгсөн. Нэг танд. За, баяр. За, тэгээ энэ дотор болохоор бас багшд минь аваачаад өгөөрэй гэж сэтгэлийн бэлгийг хийцэн байгаа гэсэн. Манайх болохоор ихч нөгөө сэтгэлийн үгийг нь хүлээж аваад хүмүүст нь уншиж өгдөг байхгүй юу? Тэгээ би танд энийг гоё уншаад өгье. Танд минь хинээс баах гэж бодож байна. Айл ингэж ер нь хэдэн анги төгссөн бэ багш? Би өмнө 6 анги төгссөн. Энэ маань бид миний 7 дахь анги байхгүй. Тэгээд одоо айл шам. Өөрийн их хөөрхөн шавнар минь байдаг юм. Зөндөө байгаа. Айл ангийнхаа гэж мэдэхгүй байна. Би өмнө 6 анги төгссөн. За, тэгээ энэ дээр болохоор ингэж байгаа юм. 2012 оны 11-ийн В ангийнхнаа. Тэгээ багш минь бидний бага ангийн багш байсан юм аа. Тэгээ сэтгэлийн үгээ бичсэн, танд уншаад өгөөрэй гэсэн. Нэг танд дуудаад өгсөн. Эрхэм хайрт багштай Цагаан цоож багш, таньда 2012 оны 11-ийн В ангийн шав нараас нь олон жилийн ууггүй сэтгэлээ үнэлүүлээд хөдөлмөрийн хүндэт медалаар Ингрэ медалаас нь халуун баяр хүргье багшаа. Энэхүү хүндтэй мэдээг сонсоод шав нар нь маш их баярлалаа. Тэгээд танаараа маш их бахархаж сунаа. Тэгээд тухайн үед нь баяр хүргэж чадаагүй. Тэгээд өнөөдөр хүргэж байгаа юм шүү багшаа гэж хэлж байгаа. Найман наснаас ухаан ургуулж, Нандин эрдмийн түлхүүр атгууч, Ардын багштай учруулж Эрдмийн их өргөөнд хөтлөн оруулж биднийг өксөг холбож сургасан, хүн болж төлөвшөх замын тийм эхлэлийг нь тавьж байсан. Маш зөв тавьсан багштай их баярлаж явдгаа. Бидний анхны А үсгээс эхэлсэн амжилт бүхэн таны энэ хөдөлмөр халуун сэтгэлийн чинь үр шим юм шүү гэдэг. Тэгээ багштай эрүүл энх байж, урт удаан насалж, эрдмийн их үйлстэй нь улам их дэлгэрэх болтугай гэж өрөөё. Ингэрт тань гэлцэх тэр медаль эгэлгүй хөдөлмөрийн тань гэрч юм шүү. Анхны дэвтрийн минь цагаан хуудсан дээр алтан үсэг татуулсан хайрлан багш минь юм шүү та. Таныг хүндэтгэж захидал бичсэн 2012 оны 11-ийн В ангийнхан. Тэгээ танаараа маш их бахархаж явдгаа. Ээж минь юм шиг багштай мэхэн ёсолъё гэдэг ийм гоё захидлыг хүргэж байгаа. Аа. За, би гайхлаа, харин тэгээд өнөөдөр ямар нэгэн тийм баяр түүл явдал биш. Тэгээд одоо яасан бол тэгээ сая хайр гайхаа. Тэгээд 11 ивэ ангийнхандаа 12 онд төгссөн 11 ивэ ангийнхандаа маш их баярлалаа. Тэгээд багш нь ерөөсөн сансангүй, тэгээд ерөөсөн үе хэдэн хүүхдтэй ингээд хичээлээ ороод булчигнаа юу ч мдээгүй. Тэгээд би яг уцаас ингээд нэг энэ хэд маань дуграад байна гэхээр ингээ авд. Ерөөс утас муц анзаардгүй, яг энэ хэдтэйгээ биш нь 2 дугаар ангитай, тэгээд энэ хэдтэйгээ булчигнаад байж байгаа мэдсэн. Бага ангийн багшаар хэдэн жил ажиллаж байгаа юм бэ? Одоо 11 12 оны хэд төгсөлтэй юм бэ? Миний дөрөв 27 жил ажиллаж 27 жил ажиллаж төгсчрээд яг энэ сургуультай ажиллаж байгаа. Тэгээд одоо ажилласаар байгаа. Ажиллаж байгаа л тэгээд Дараагийн үйлчлэл гавьны хамт Баярлалаа гэж бодож байна. Айлын ийм цав цагаахан хүүхдүүдэд яг л анхны гараагийн тавьдаг хүмүүс бага ангийн багш. Зөндөө баяр хүргэе. За, баярлалаа. Танай хамт олон бас ажлын өндөр амжилт хүсье. Энэ сайхан гэр хүний баярыг хуваалцсан айгүй сайхан гоё энергитэй үйлчлэгээ мэдээ хүргэв. Маш их баярлалаа. Ажлын өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд 11 ивэ ангийнхан би үе үеийнхаа шавнарт бүхэл хүүхэн шавнартай одоо ингээд сайхан ээж аав болцсон, ирээдүйн одоо Монголынхаа өнцөг болонд ингээд сууж байгаа бүхэл сайхан шавнартай багш нь өөртөө хүсдэг бүхэл зүйлийг хүсье. Тэгээд миний шавнарын зам нь одоо цагаан, тийм ээ, ажил үйлсээ сайхан өөдрөг байгаасаа, тэгээд эрүүл мэнд байгаараа л гэж амжилт хүсье та. Тэгээд маш их баярлалаа. Санаа нь тийм байлээ. Маш их баярлалаа. Хариулна, алдрыг бид бадраана. Дуунжиг урт хайр сургуулаа. Зун зуны өрөөлөөр.